Ер нь яг хөө гişүүдийн маань эрт жоохон тарухан байгаа ч гэсэн хилцэгдэх гэж байгаа анхны хилцүүлэгч шилжих гэж хуулийн төслийн ач холбогдлыг бол өндөрч үнэлж байгаа. Яг тэгвэл өнөөдөр Монгол төрийн нэр хүнд ямар байна? За төрийн албан хаагчдын маань одоо ажлын чадвар чадамж сэтгэл ёс зүгэд маш олон асуудлаас энэ төрийн албаны нэр хүнд шууд шалтгаалж байгаа л да. Тийм учраас энэ хуулиар нилээд одоо үнэхэрийн орчин цаг төрийн албан хаагчдад тавьж байгаа одоо шаардлага үнэхээр бидний яриад байгаа жинхэнэ эрэг дээрээ хэрэгжиж чадахгүй байгаа олон зүйлүүдийг жинхэнэ утгаар нь хуулийн зохицуулалтанд оруулж өгөх гэж энэ хуулийн өөрчлөлтийг хийж байгаа, нэмэлт өөрчлөлтийг хийж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Тийм учраас бидний нөгөө яриад байгаа мэрит зарчим, за шинээр төрийн албанд орж байгаа хүмүүстээ бид нар ямар шаардлага тавих юм, цааш нь яг мэрит зарчмаар албан тушаалд туршлага, ажлын ур чадварыг нь үнэлж ямар байдлаар шийдэх юм, маргаан гарсан үед одоо яг төрийн алба ямар асуудлаа шийдэх юм, мөн зааглаад хууль хяналтын байгууллагт энэ маргаан цааш нь ямар тохиолдолд очих юм бэ гэдээ энэ олон асуудал дээр нэлээд тодорхой дүр зураг гарна гэж ингэж хүлээж байгаа л да. Тэгээ одоо сая төрийн одоо бас нэг байгууллагыг удирдах жил гаруй ажиллалаа. Үнэхээр төрийн албаны зөвлөлтөй холбоотой маргаан бол ерөөсөө тасардаггүй юм байна. Өдөр болгон л маргаантай. За тэгээд бас нэг төрд 20 жил ажилласан болохоор юмны нэг голоор асуудал шийдэгдээд хүрээд ирэх байхаа гэдэг ийм хүлээлттэй хандхад ер нь бол тэгээд төрийнхөө албаны хүлээлтэнд хариу өгнө гэхээсээ илүүтэй зандаа хувь хүний хүчин зүйлд нөлөө үзүүлсэн, эрх ашигт нь үйлчилсэн ийм байдал бол бас үнэхээр анзаарагдсан. Тийм учраас би энэ хуулиар энэ шинжилтүүдийг хийгдэж өнөөдөр төрийн албаны зөвлөл гэдэг байгууллага өнөөдөр Монгол төрийн чадвархийг яг одоо чадварчлуулах, сайжруулах энэ гүр, энэ одоо жинхэнэ байгуулга нь байгаасаа гэж хүсэж байгаагаа энд хэлж байгаа юм. Тийм учраас би хоёр зүйл тодруулъя гэж бодож байна. Нэгдүгээрт нь шинээр төрийн албанд томилогдох гэж байгаа, очих гэж байгаа хүмүүсийг асуудлыг ер нь яг тодорхой байдлаар яаж энэ хуулинд зохицуулахаар төлөвлөж байна вэ? Нэг сонио асуулт байгаад байгаа энэ цаана. Ямар асуудал гараад ийн өгөхлөр мэрэгчлэрээ сургалт өгсөн хүн төрийн албанд эхэлж орж ийж дараа нь төрийн албаа хагчлал болно шүү дээ. Гэхдээ төрийн албанд ажиллах гад очихт нь чи төрийн албанд ажиллаж байгаагүй юм байна гэд буцааж байгаа энэ процесс бол өөрөө маш ойлгомжгүй. Тийм учраас энийг яаж зохицуулж яах вэ гэж нэгдүгээр тодруулмаар байна. За хоёрдугаарт нь өчигдөр өнөөдөр манай засгийн газрын хурлаан дээр орон нутгийн удирдлагууд төрийн захиргааны байгууллагуудтай өргөтгсөн хурлаа хийгээд хоёр өдрийн семинар явж байна л да. Тэн дээр нэг тооцоо судалгаа гарсан байгаа. Нийт төрийн албанд ажиллаж байгаа хүмүүсийн 60% нь 1-5 жил төрийн албанд одоо ороод ажиллаж байгаа хүмүүс байна. Юу харуулж байгаа нь вэ гэхээр маш тогтургүй, маш хурдан шинчлэгдэж байгаа гэдэг ийм дүн энэ одоо судалгаанаас харагдаж байгаа. Тэгэхээр ингээд ороод ирсэн хүмүүсээ яаж богино хугацаанд төрийн албаны хуйлуудыг хэрэгжүүлэх энэ хэмжээнд нь шийдэж байгаа вэ? Энэ чиглэл дээр ямар нэгэн зохицуулт байна уу? За гурав дахь асуулт нь гарсан маргаан дээр ёс зүйн асуудлыг яаж шийдэх юм бэ? Манай яам дээр ихэд одоо нэлээд одоо ёс зүйтэй холбоотой асуудлууд гарсан байгаа боловч бичиг өгөөд чихэн дүлийн нүдэнд балаа яриад ч нэмэргүй тэгэл одоо ингээл хувь хүнийг хаацуулаад сууж байгаа юм бол байгаа. Тийм учраас энэ дээр ёс зүйн асуудлыг яаж зохицуулж байгаа вэ гэсэн энэ гур асуудлыг тодруулъя. За 81-р микрофоныг өгье. Ажил хэсэг хариулъя. За цогцлон гишүүний асуултанд хариулъя. Нэгдүгээр шинээр төрийн албанд орж байгаа иргэдэд төрийн албанд ажилласан шаардлагыг бол энэ өнгөрсөн жилүүдэд тавьчихсан энэ үнэ. Одоо бол ийм шаардлага бол тавьдаггүй. Одоо бол ямар шаардлага тавьчихэнийг зэрэг төрийн албанд анх орж байгаа иргэдээс төрийн албаны шалгалтыг улсын хэмжээнд нэгдсэн зохион байгуулалтаар жил доотлол нь 2 удаа зохион байгуулагдах гэж байгаа. Ингэж төрийн албаны нөөц бүрдүүлнэ. Дараа нь бол төрийн албанд орох цагаа иргэдээс тэр нөөцөөс нэвтрүүлнэ. Зөвхөн нөөцөөс. А ихний ээлжинд нөөцөд хүн байхгүй бол дотроосоо эхэлж нэвтрүүлэхээр ингэж карьерийн систем рүү шилжиж байгаа. Тийм учраас бол энэ шаардлага бол өөрчлөгдсөн. Энэ дээр бол санаа зовтолгүй байж болно гэж ингэж хэлээ. За хоёрдугаад тэр төрийн албанд орсон саяын одоо засгийн газар төрийн албаны зөвлөлийн шугамаар зохион байгуулсан энэ одоо үнэлгээ өгөх ажиллагаанд бол
нийт төрийн албан хаагчийн 60% биш л дээ. Шалгалтанд хамрагдсан 14,000 иргэний 60 орчим хувь нь 1-5 жил одоо төрийн албанд ажилласан байна гэсэн энэ тоо засгийн газраар яригдсан. Ийм тоо гарсан. А нэг талаасаа энэ бол төрийн алба шинжлэхэж байгаа залуу улсуудыг орох боломжийг хааж ингэж нээж байгаа боловч нөгөө талаасаа төрийн албын одоо чадвархийг бэхжүүлэх асуудал дор онцгой анхаарах ийм нөхцөл байдал үүссэн гэдгийг давхар харуулж байгаа. Энэ шалгалтын гол зорилго бол яг цаашдаа бид төрийн албан хаагчид чадваршуулах, бэхжүүлэх, сайжруулах, чанаржуулах талаар ямар арга хэмжээ аммаар байна гэдгийг бодлого боловсруулах гэж үндсэндээ нэг үндсэн энэ саяын арга хэмжээ зохион байгуулсан. Ерөнхийдөө 50 зорилгоо бол амжилттай биелүүлсэн, зургаа бол бид нар хатсан. Цаашдаа бол удирдлагын актемдэр зохион байгуулах гэж байгаа сургалтын агуулгыг яаж хиймээр вэ? Хэн зориулж хиймээр вэ? Англи зэрэгэлдээ яаж юу заах вэ гэдэг дээр онцгой анхаарч хөтөлбөрдөө өөрчлөлт оруулж байгаа. Энэ дээр бол бид нар онцгой анхаарч ажиллана. Бид бол шин залуу хүмүүсийг сусаас сэлэх үүрэгтэй, тэрнийгээ сургалт дажлуулах, төрийн албанд мэрэгшүүлэх ийм үүрэгтэй. Энэ үүргийнхэн хүрээндийн ажлыг зохион байгуулахаар бэлдэж байгаа гэж ингэж хэлье. За маргаантай холбогдсон асуудал бол үнэхээр одоо энэ төрийн албан дээр маш их маргаан гарддаг. Нийт маргааны бараг гасан маргааны бараг 60-70% нь төрийн үйлчилгээ бүтцийн зохион байгуулалтын өөрчлөлтөөр оруулагдсан маргаан байдаг. Одоо өнгөрсөн одоо өнөө сая 1 сарын 1-нд хүртэл мөрдөж ирсэн хуулийн дээр зөвхөн төрийн жинхэнэ албан хаагчийн хооронд гасан маргаан төрийн албаны зөвлөлдөөр хянагдж явжсэн учраас бусад категорийн албан хаагчийг бол одоо дандаа шүүхэр явж байсан. А ёс зүйн асуудал бол үнэхээр хүндрэлтэй. Тийм учраас бид нэр бол сая би хэлчихлээ ёс зүйн асуудал дээр бол ёс зүйн хороо байгуулагддаг байгууллагадаар ёс зүйн хорооны дүгнэлт гаргадаг. А тэр дүгнэлтийг үндэслэж одоо холбогд хариуцлага тооцох ийм одоо механизм үйлчилжээс одоо бол ёс зүйн дүрм гараад ирэхээр одоо энэ цэцлэгдэнэ гэж ингэж бид хүлээгээд дүрм хэлцэгтэй явж байгаа. Энэ дүрмэн дээр одоо манай төрийн захиргааны байгууллага, төрийн албаж улсын хөрөлд холбох бүх байгууллагад аягүй сайн санал өгчөөд энэ ёс зүйн дүрмийг бол маш чанга дүрм гаргамаар байна л гэж ингэж хүсэж байгаа. Орцсон байгаа. За, бэлэгт гүшүүн суултаа асуу.